Ой. Яаж ирэн даа? Аа. Нойр хүрээд байгаа л даа шүү дээ. За, холын замд явж ингэж зүрмэлж өмж өстөө болохгүй шүү даа. Сэрэг сэрэг. Гоё юм шүү. Сэргээрээ, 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 сэргээрээ хөдөөч хорхог бодог идэхийн төлөө хоромхон чи зөрмөглөж болохгүй шүү. Шүү. Ай. Оп. Шарма, шарма, нарма наи сууха. Миний айдас хүйц хийгээд аян замын саа дотор болсон андын минь нойрон сэргэг байх болтгоо. Омо модожин лоо жирчэндөө зөгзөн ломоо дуган жив андаадан сэрэнзэг нэмжээ нэрчэр гэлэндээ ирлаажт. Жолооч найзын маань нүдэн сэргэг ухаан саруул байх болтгоо. Уйлс бүхэн ариун ус болтгоо. За одоо чигээрээ урагшаа яв. Зөөл өгш. Яруу найрагч миний үгийг ядарч төгшөөлгүй сонсооч. Найз минь чи нойроо үргэн хүлгэн жолоо залваас нартад бид хоёр ам биеэн хамгаална. Яруу найраг гэдэг хөдөө талд байдгийм. Яруу найраг гэдэг яруу байх ёстой. Үүр зүрээр зур хөгжим. Баярлаа. Миний найз чи юу болчихвоо. Хол замд ч бас түшигтэй юм аа. Хүй. Чи яач вэ? Наа нүд чинь долооч зүгээр үү? Аян замын алиалагч хийсээр бүр ядарчлаа. Аа. Яа за тулсан юм аа. Холио жоох амарх уу? Одоо юу хийсэн бэ? 100 км шүү дээ. Явъя л. No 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 no. 100 км ч гэсэн хоёлаа ядарч байгаа бол амарх ёстой байхгүй юу да. Чи зөндөө удаа машин барьсан. Ингээ машин барьж явж байгаа янз бүрийн аваар осол гаргуул яах юм тийм үстэй. За за тийм ээ. Амрыг. За яг зөв.